эмэгтэй хүмүүсийг цэцэгтэй зөөрлөдөг. Тэднийг махтах, урамшуулах тусам урагаж үндийж цэцгэлж гайхалтай өнгийг гаргадаг. Мэдээж амьдралд хэцүү зүйл их байгаа ч гэсэн эерэг сайхан зүйлсийг сонгон ярьж биевиндээ урам өгөхөөр энэхүү подкастыг амралтын өдөр бүр танд хүргэж байна. Өөрийнхөө эрч хүчийг эргүүлэн олж авч эрэх 7 өдрийг гялалзуулаад өгөөрэй. За сайн байцгаана уу эрх мэндийн сонсогчид минь ээ. Урам өгөх подкаст маань үргэлжилж байна аа. Дуусаагүй, болоогүй. Тэ мартагч. Хэсэг завсарлаа. Тий, хэсэг завсарлсан. Завсарлсан шалтгааныг манай сонсогчид ойлгосон бах те. Тий. Нөөж мүүгээл тэгэл Монголд ирж мэрэл тэгэл амир их завгүйсэн учраас подкаст хийж таг өтөр завсарлсан те. Одоо харин өргөжлүүлээд Урам мөх подкаст маань баян хөрх болно. Мэдээж нэрээ нуцлан захаа подкаст маань бас баян хөрх болно. Тэгээд яг одоо өнөөдөр март агч маань Шведээс би Монголоос хоёр талаас битэр ярилцах гэж байна. За тэгээд манай Шведэд юулээ 9 цаг л 9:25 тий. Тий, 9 өнгөрч. Тийм намралтын өдрийн 9:25 манай энэ ч болохоор 15:25 3:25 юм байна шүү дээ. Ингээ цагийн зөрүүтэй байдаг. Тэгээд цагийн зөрүүтэй учраас бид хоёр бас энэ миний үл тоон баян гөрөвчлөлийн подкаст хийн. Тэгээ тийм болохоор сонсогчид маань сонсох зүйлгүй болчих үү дээ. Урам өгөх подкаст яагаад хийхгүй байна аа гэж хэлчихсэн байсан. За, тэр тийм. За. Урам өгөх подкаст минь нөгөө хүмүүсийн мэддгээр эхлээд сонин ачангаа ярилцж байгаа дараа нь хоёлаа юунаас хаанаас урам авсан. Тэгээд дараа нь тухайн одоо мөчтөд талархаж байгаа зүйлсүүд ярьдаг уламжлалтай. Тэгэд Марта гэчээс сонио ач юу вэ? Сонио ачаад дүүрэн л байгаа илгүүдээ. Хоёулаа ч өөртөө бараг 20 гаруй хоног, 20 хоног уулзаагүй юм шиг. Харин тийм. Харин тийм. Харин ямар ч тач юугаа подкасттай саналаа. Тэгээд бас энэ хооронд бас хит хит хүмүүс, яг сонсох хит хит хүмүүс бичээд яагаад подкаст авахгүй байнаа гэж юм хөөсөн. Тэгжсэн тэгээд хүлээжсэн хүмүүстээ баярлалаа. Санаач юм бол одоо энэ зам тарч зөндөл байлаа дөө. Тэгээд дэлгөөнөд төвшөө дагна 3 маань нөөцөн чинь бас надад жоохон би цөөрсөн хаарсан мэдрэмж төрөөл ээж шүү. Бас нөө баян голдгоо гэсэн нэг юм шивэдэд нэг байгаа газар дөө маань байгаа шүү гэж бодхоо юм сэтгэл өргөлөө гэдэг үг юм байна. Тэг яг явцсан гингүүр чинь бүр тэгэхээр нэг сайн сонирхолтой л. Бусдараа л тэгэл ажил төрөлд яваад хүүхдүүд нь хичээлдээ яваад. Тэгээд нөгөө намар алчингууд ч юм манай охин сургуульд ороод. Энэ жил сургуульд орчоо. Тэнгүүч чи амар завгүй алчж байгаа нөгөө тухай сургууль нь зөвхөн. Өө маа. Тэр бол бас хартан гоо. Яг нэ үлээт. Цаа байж гараа би нэг дагнараа гүйчээд ирэх үү. Заа байна. Бэн бэн. За тагнага зөвтөлч өгдөрлээ. За тэгсэн чи яасан гинэ? Тийм нөгөө манай том тагнаа маань сургуульд орсон болохоор тэгээ нөгөө цэцэрлэгтэй харьцуулахад цэцэрлэгч нь бол яг та харьцан санаа амжилттай авч илэх чинь үүгээр шав. Сургуульч нь бол илүү хариуцлагатай тэгээл тий. Тэр мэдээлэл тэмүүл чи хариуцлага улам нэмэгдээл тгээ олон завгүй болоод тэгээл ажил төрөл хүүхдүүд ихтэй сургууль. Гэхдээ завгүй л гадаа юм. Сургууль дарт ямар байв нэг таалагдж байна гээд дагнаад. Тийм би нөгөө жоохон санаа завжсан аахгүй. Тэгээд би яг чи нөгөө ирэхштэй манай ах. Тэгээд 6-ахан настай яана одоо сургуульдаа хүүг олныг тэгж аагүй яана гэж ерөөсө бодчихоо гэсэн. Охин дээрээ жоохон гайхгүй хагаа яана одоо хүүхдүүд шагналч байгаа чи тийм үү жоохон тийм санаа завл байсан чи арай харсан байгу гайхгүй өөрөө бүр аягүй өдөртөө. Сургуул гоё юм гоё юм л гэдэг. Тийм наст болсон, ийм наст болсон гэдэг өдөртөө хөөр хөөрх юм яриа л. Хөөрх юм ач мундаг байгаа. За ашгүй дээ. Зиа. Зиа. Надаарч бол энэгээр л дүүрэн сайн баг шүү дээ. Өөрнөл. Тийм. Амьдрал өглөө босоод өстө божигнаал гэлгэл. Тэгэл зүг божигн сараа гал нэг үдч жараа болол унтгалал. Нэг үдч өглөө болол гэлстэй. Амар хурдан энэ 20 оноо.
оролцсон. Сонголтын төдий нь тий бүр Тий. ингээд амьдрал амар ингээд божигнсан, өрнсөн Тий, нөгөө нэг шиг өглөө босоод гадаа гараад салхинд ингээл тий хүүхдээ салхилуулаад ийм тайван ийм амьдрал байсан. Ном ингээд. мама уншаалаа. Тэгсэн чи Монголд ирсэн ихний доо угаасаа аргагүй л дээ. Яа тэгэл нэг одоо ирээл учир натраа болох гол тест юм юм нэг ингээл амар завгүй бас баахан ингээл хүмүүстэй уулзаал амар завгүй байхгүй. Тийм болохоор нөгөө нэг ийм байдлаар чи нэг 2-7 хоног явахад л шууд сэсрэх гэж штэ. Ястэн нүсдэл хац гэсэн гэдэг Сайн шиг. сайн. Хайлт тасалсан гэхдээ байгаа болчихлоо. Тийм үү? Аа, за за ямар ч би сэнсэрж ийна. Наа, нэг юм хөл байсан. Заа, Тийм. сэнсэрсэн. Тиймэрхүү юм ярьсан. Би сайн ясна, 14 хоног Монгол очиад ирсэн. Эсвэл чиний хэлээр сэнсэрчээд биш. Гэхдээ юу юм бэ? Гоё Яг ийм ясна. байдлаараа ингээд удаан явах юм бол ийм нөгөө нэг итэхтэй, байнгын ийм өрнөлттэй, сонирхолтой ийм байдлаас нэг талаараа ингээд хүний өөрийг нь ингээд айгүй хөгжүүлж өгөх юм байна, сонирхолтой, бүтээнчтэй, энтертэй байх юм байна. А нөгөө талаар гэр бүлийн гишүүд бие биендээ зарцуулах цаг энтэр ингээд багасч эхэлдэй юм байна. Тэр их анзаарэгдлаа. Ялчгүй л энэ хотын амьдрал маш их төвчрээ энэ тэнд байгаа. Тэгээл ингээд айгүй завгүй энэ тэнд амьдралаа төхнөлхгээл хүн болгон завгүй юм байдал чинь нөгөө хүүхдүүдтэйгаа байх цаг маяг ингээд өөр ихгүй багасдаг юм байна л да. Би бол яг тэгж л анзаарлаа. А шведэд бол яг уус өглөөнөөс зориулж ингээд ажилтай байдаг ч гэсэн амралтын өдрөө яг амардаг штэ тий. Угаасаа илүү цагаар хүнийг ажилуулдаггүй штэ. Ажилласан бол илүү цагийнхаа хөлсөлтөл мөл ингээд бүх юм аа тиймэрхүү маркер явдаг учраас энчээ болно их хэвшлэн дандаа цаг наргуул ажилтдаг ийм байдал гэр бүлтэй гарах цагийг их хөмсөлдөг юм шиг санагдчих байна. Тэр их анзаргдсан. За тийм сонинтай. За тэгээд хоёлаа шууд нөгөө нэг урам авсан юмнуудыг яриа яваад эхэлчих тээ. За танаас эхлэх үү надаас эхлэх үү? За танаас эхлэе. За надад нэг урам авсан бичлэг шувууны баган жирэгнээ өнөөдөр. Надад нэг юм бичлэг үзлээ би. Одоо энэ саяхан л орсон бичлэг юм шиг үлээ. Бас сонсогчид маань үзсэн байж магадгүй. Тэр бичлэгэн дээр юу гардаг вэ гэхээр нэг залуу ингэж хэлсэн билээ л дээ. Бид нар ингээл 10 жилдээ ингээл өчнөөл математикийн том юм үзлээ те физик хийм те биеийн таймер маймер гэл ингээл амар бол хичээлүүд үзсэн. Тэгээд ингээд нийтдээ бол 10 жилийн сурсан хугацаагаа тооцохлоор ингээд 20 мянган цаг ингээд суржээ. Тэгээд энэ хугацаанд ингээд бодоод үзэхлээр одоо ярьдаг ш танаас судалгаар батлагдсан нэг зүйлийг 10 мянган цаг зарцуулж одоо ингээд хичээлэх юм бол тэрэндээ гашиж мэрэгжлийн болдгоо тий мундаг болдгоо гэсэн юм судалгаа байдаг. А тэгтэл 10 жилдээ бид нар 20 мянган цаг сурсан юмнээсээ төгсөхдөө яа юунд мэрэгжлийн болж төгсдөг юм бэ? За жишээлбэл одоо ингээ баахан томьёо сур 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 сурж хагаад төгсөөд одоо өдгийг болтол ингээ яг тэр томьёогоор амьдарч байгаа хүн маш цөөхөн. А гэтэл яг үнэндээ баахан математик бодоол тоо бодоол томьёо момьёо гэж байгаа юмнээсээ өөрийнхөө өрхийн санхүүг хариу цаа авч явж чадахгүй тэрийгэ тооцож мэдхгүй ингээ өөрийнхөө хувийн санхүүг тооцож мэддэггүй. Гур хамгийн наазах нь ийм л байдалтай ингээ 10 жилээ төгсөж байна бид нар гэд ингээ тийм залуу ингээ нэг бичлэгт хийсэн байгаа байхгүй. Би бүр тэрийг ингэ сонс надад бүр яг үнэн санаг. Би бас яг өөрөө яг тэгж боддог байхгүй юу? Яг 10 жил дахад бид нарт ингэ математикийн тэр олон томьёо энэ төр зааж ахын хажуугаар нь нэг хувийн санхүүд анхаарахар тий. За одоо гэр бүлийн ээж аав нь хэдэн төрөг олдгийг за ээж аавын цалин ингэ бодоод тэрнээсээ байрныхаа мөнгө гасуулаад за танай гэрийн санх сарын ч юм уу 7 өдрийн ч юм уу хоол хүнсний зардал хэд гэдгийг тэрийг нь асуулаад за та нарын гутлын ус өмсч зөөж байгаа эдлэл хэрэглийн зардал тий одоо шинэ энэ сар шинээр юу авсан ингээд хүүхдүүдийг бүр багаас нь ингээд ийм хувийн санхүүгийн тооцоол ийм юмыг багаас нь ингээд суулгаад өгчих юм бол том болсон хүмүүс ингээд амар арай л нэг тооцоотой юмнд арай нэг өөр хандах юм болов гэж би боддгоос ихгүй. Яг тэрэн шиг ингээд нэг тиймэрхүү юм ярьж байгаа байхгүй. Тэгээд хамгийн гол нь ингээд 10 жил ингээд 10-ийн 10-ийн жил математикийн хичээл орохдоо ингээд яг толгойг тэр бол ингээд нөө ой бодол сэтгэн бодох чадрыг бол сайжруулсан бах л да. Том юм уу ингээд олон юм ингээд. Гэтэ яг үндэ амьдрал дээр тэр томьёогоор бол ингээд хийсэн юм их ховор өгдөг штэ тий. Тэгээ дээрэс нь биеийн тамирын хичээл ордог.
Тэгээ би тамирын хичээл дээр ингээл одоо миний бол санаж байгаагаар бол одоо дийлэн хэл зүгээр бөмбөгийн хичээлгаар авчдаг штэ. Тэгээл эсвэл хаад нэг ингээл шалгалч маа одоо юм аавал шийдүүлж мэдүүлэл ингэжсэн. Би тамирын хичээл ер нь аль нэг тийм нэг тийм мөрөвдөлтэй хөөхтүүдийг дасгал сургуул хэл байн хэлгээл яг биенийхэн тэр эрүүл чирэг хөдөлгөөнтэй байдлыг нь хангаж исэн юм. Айгүй ховор санагдаад аахгүй зүгээр ингээл багш нар бөмбөг шийдчихэл гар авчдаг гэсэн. Гих мэдчлээ. А тэгэнгүүт одооны хүүхдүүд болохоор би тамирын хичээл ордог хэрнээсээ нийт хүүхдүүдийн хэдэн хувь ч гинвэ илүү дэлгэнтэй болсон юм байна. Тэгээ нэг одоо технологи хөгж зөв хүүхдүүд аяг хуцаар оролтой суудаг болсон. Дээрээс нь сургуульд нь би тамирын хичээл орж байгаа ч гэсэн тэр би тамирын хичээл нь одоо яг нөө биеийн хөдөлгөөн эрилжүүлэх гэдэг тал дээр бол бас байхгүй байна гэсэн тийм утгатай юмнуудыг бас ярьж байгаа байхгүй. Тэгээ одоо сүүлийн зарим сургуулиуд болохоор ховийн сургууль нэртэй тэгээ жижигхан газар ингээд түрээслээд сургууль хичээл ордог учраас өөртөө гэсэн заал байхгүй. Тэгээ тэрнээсээ болоод хүүхдүүдэд ерөөсөө биеийн тамир хичээл оогт ордоггүй сургуулиуд зөндөө байд юм байна. Гих мэдчихлээ. Ингээд нөө 10 жилийн хүүхдүүдэд зүгээр л 10 жил гэсэн нэртэй юмд ингээд хутлаа өнгийн нэг цаг баруулж явуулж гаад 10-а төгсөлт нэг шалгалтыг үргэлжсэн болгоод тэгээ аддат гэс нэг юм өгөөл төгсөгдөг ийм л одоо юм байгаад байна. Гэтэл гүнд энэ 10 жилийн хугацаанд хүүхдүүдийг одоо цэсэн төр төр яаж л одоо тий өөр байдлаар ингээд төгсгөж болно гэл ийм л юмыг тэрвчлэхнээс сонсоод тэгээд хүүхдүүд дүнгийн л төлөө өрсөлдөд байгаа болохоос ч яг энэ амьдралд энэ хэрэгтэй би яг энийг сурах юм бол надад хэрэгтэй гэсэн одоо юмнууд нь байхгүй. Төгсөөд гарахтаа нөгөө ерөнхий боловсролын одоо нэг шалгалт өгдөө штэ. Тэрнийхээ оноог л авахыг хичээдэг болохоос биш. Яг энэ сургуулийн амжилтаа ингээд төгссөний үр дүн би ингээд хэрэгтэй тийм одоо нарийн сайн ойлгосон юм нэг байхгүй. Дандаа нөгөө дүнгийн төлөө, онц сурахын төлөө, өндөр оноо авч шалгалтнаа тэнцэхийн төлөө өнтөр гэдэг чинь явсраал хүүхдийг хуулуулах эсвэл одоо тий өөр нэг арай башир аргаар ингээд юм хийх юм байдал түргээл. Энэ мэтчлэн ингээд ийм юмыг харуулсан юм бичлэг байсан. Тэгээ энэ ч одоо юу гэж одоо урам авах гэх юм чашаа. Энэс юу гэж ойлгосон бэ гэхээр хүүхдүүдэд даалгавраар одоо Монголд амирх шахаад байдаг шүү дээ. Даалгаврыг хэлэх гээл тэгэл чичээл хийх юм бол сайн хөхт болно. Чаан сурах юм бол эсвэл мондөг хөхт болно гэл эцэг эхнэр бүгдээр ингээл хүүхдүүдтэй нэг тийч хартаад байдаг шүү дээ. Чаан сурах юм бол ингээл одоо амьдрал чинь сайхан болно, хоол олж идэх амьдралд. Чаа дээрс хичээлээ сайн. Чи тэгэл ингээл ийм харилцаа байгаад гэдэг. Ингээх ёсгүй юм байна л гэдгийг одоо би сүлийн хитаанахт их бодолцоод байна л да. Дээрэс нь яаж яах тэр бэлгийг үтсэн чи бүр яагаад тэгэхээр би нөх хүүтэйгээ болтал даалгаврын хэлэхдээ ингээл даалгаврын би зүгээр ингээл даалгавар хийхээр шахаадхад тэр хүүхдийг залхаах гээд ингээд байгаа юм шиг санагдаад. Тэг хүүгээ залхаахгүй тулд тэгэж ингээд даалгаврыг ойлгох хэрэгтэй юм. Би яагаад энийг хийх ёстой юм гэдгийг эхлээд ярилцах ёстой юм байна гэл. Тэгэл за би энэ даалгаврыг яагаад хийх ёстой гэдгийг тайлбар тал ингээл ярьж ирсэн чи нөгөө чи өөр ингээд би яагаад ингээд амар ядраад хийчих жоох хиймэргүй жоох өөр юм хийдэхүү гэдэнгүүт аа энэ хүүхдүүд аяга одоо ингээд тархинд бүгдлэр нөгөө нэг фокус чадахгүй байхад би хажуунаас нь шахаад байвал дургүй болчихно шүү дээ. Тэгээ заа за тэгвэл жоохон пауз нэрээ авах хэрэгтэй байна. Яг хүүхдийнхаа ингээд хүслээр нь пауз авч жаад буцаага жоохон бий жаад даалгавраа хийгээд эхэлсэн чи хөөхөн гисдгээд буцаад ингээд бодоод ячиж байгаа байхгүй. Тэгээ угаасаа том болсон хүүхд чи өөрөө ингээд хараасаа ичтгэл юм байна л та. Тэгэл энэ мишлийг ингээд харахлаар яг ингээд нөгөө хүүхдтэйгээ би ч гэсэн яг өөрөө ингээд даалгавраа хийх юм бол чи өөртөө сайн мундаг шүү. Чи юугаа хичээлэл сайн хийх юм бол чи яг нарийн аль хичээлдээ чи дуртай юм миний хүү яг юуг сонирхож чинь яаж нэг тийм юм ийгээ ярихгүй юу энэ төрөнд хичээлээ сайгарэ тэрнийхээ үгэнд сайн ороорой гэдгиймийг л хүүхдээсээ шаарддаг. Тэгэл энэ ингээ байдлуудыг анзаарахлаар бүхлөтэн одоогоос л 12 жил шттэ хойч мод 10 жилээс юм л одоо л 12 жил хүүхдүүдтэй ийм байдлаар харилцсан гэж бодхолоор айгу нэр юу хэлээл гэж бодогцсон. Тэгэх дээ тэгэл даалгавраа зарим нь хийж чаддаг л байх, чадахгүй л байх, хичээлээ ойлгодог байх, ойлгохгүй л байх. Яг үнэндээ тэгэл тоо хүн болгон бүгдл математикч болохгүй, бүгдл физикч хиймч болохгүй, мэдээж тодорхой хэмжээний мэдлэг хэрэгтэй. Гэхдээ үнэхээр ойлгохгүй чадахгүй байгаа бол заавал тэрэнд бол шаардлагагүй. Хүүхдийнхээ хүслийг бас сонсож яах хэрэгтэй л юм байна гэл. Энэ бүхнийг л одоо манай сонсож байгаа ээж нар, аав нар тийм хүүхдтэй ирээдүйд хөвгт болох хүмүүсээс анхаараасай гэж. Тэгээд энийг л одоо урам авах хэсэг дээр ярмаар байна. Аа. Наачаа бас тэгээд угаасаа айгүй өргөөрөө хамардаг хүмүүсийн одоо юу гэх юм. Юу нэг айгүй асуудалтай тал хэдэг шүү дээ. Аа. Айгүй хин юм ингээд. Тэгээд жишээлбэл энэ жилийн ял 6 настай 1-р ангид орж байгаа хүмүүсүүдийг бол ингээд шууд
цэцэрлэгт явж аваад гинт сургуульд ороод бүр тэ 40 минутын номхон сургууль. Тийм шүү дээ. Тэнгүүтээ нэг гинт огцон өөрчлөгдчихсэн юм хэцүү байдал нь. Тэнгүүтээ даалгавраар бөмбөгтөл өдөрт 40 ноотын бичүүлэх одоо яадаг чинь те. Намайг баг хадлаад идэвсэн одоо бас тэр нэг дээрэл юм шиг байгаа юм. Аа тэ эйжүүдийн групп дээр эйжүүд бичиж байгаа юм харахаар тэгэл 6 насангуудаа яаж даалгавар нь гэдэг юм манайх даалгаан болж юм чинь тийм их юм өндөө л харагдсан. Тэгэл бүр ингээд нэгдүгээр ангиас нь эхлээд хөөхдөг юм уу хичээлээ бөмбөгтөө даалгавар шахаад эхлэх юм уу нөгөө төлч юм сурах юм хөтөл юм жоо мултардаг. Хайрын яаж ч болсон. Тэгээд нэг дүм одоо багш нар ингээд гоё дүм мөн тавхаан бая ээж аваа баярлаад ч юм ингээд тийм хэрэг баярлах юм бол тий. Тэгээд өөрөө юм сурах биш нөө эхлэн дүмгийн төлөөлөл яваад байгаа юм чинь ер нь л жоохон сургалтын систем бас тодорхой юм зэрэг өөрчлөгдөх ёстой миний бодлоо. Харин тийм баттай. Хөгжлөлтөө өөрчлөх хэрэгтэй. Тэгээд сургууль хүмүүжүүлэгч багш нарыг бас арай өөр чиглэлээр бэлдэх хэрэгтэй ч юм. Харин тийм. Зарим талаараа. Мандагтай манай багш нараас. Гэтэ бас зарим талаараа арай өөр талаараа бэлдэх хэрэгтэй ч юм шиг санагдав. Яг нь өөрөө Монголд 10 жил сурчсан дээр энэ дүнд хөгжтэй хаан сургуулийн одоо нөгөө юуг нь харахаар сургалтын систем дээр багш нар харилцаа сургууль хүмүүжүүлж байгаа юмтай арга барилыг харахаар бүр юм өөр өөр л та. Тэгээд энд бол хүүхдүүд ихчлэн миний анзаарснаар яагаад тах шиг байгаа юм. Өөрсдөнд нь аюул юм нөгөө хариуцлага нухамсарлуулаад байгаа юм. Бал бол юм аа. Хариуцлага нэг ухамсарлуулаад тэгээд өөртөө л юмаа хийж тэр нь өөрсдөнд нь л үйлдэнэ. Өөртөө л хариуцлагаарсаа багш нар шахаа чи заавал наадгаа хий гэж хэрэлдэл зочлтол ерөөсөд хийдггүй юм билээ. Тэгээ өөртөө багасаа ингэ бие даагад ухамсараараа л юм сурчдаг л болчтой юм билээ. Тэгээ тэр минь надаас гоё санагдсан. Харин тийм. Тэгээ Монголын нөхцөл нөгөө багш нарын нөгөө хүүхдүүдийн сурлахнаас болж багш нарын цалинтай ярддаг штэ. Магадгүй ангийнхан тэгдэг байсан шьт. Тийм болохоор багш нар заавал хүүхдүүдэд нэг юм жийх. Бүгдийн одоо сайн сурах гэдэг тийм. Цалингаас асуулахгүйгээд. Тэгэхэр ч маш аюу хэцүү. Нэг тал тал дээр нь хэцүү юм байгаа бах юм. Харин тийм шттэ. Тэгснэ хараа ингээд одоо надын бас нэг сонь санагдаад байгаа юм нь бидний тань жоохон багт танай ангигч бас тэгдэгсэн байж магадгүй нөө даалгавраа ээж ирээгүйсэл тэмдрэм хо яасан хүүхдүүдийг тэмдрийг бариулаад нөө анги ангиар оруулаад за одоо энийг хар энэ ингээд даалгавраа эсвэлийн тэмдрийн юм заваа энэ хүүхдийг одоо хар танаар гэл ингээл нөө анги ангиар хүүхдүүдэд чирж яваал ингээл хүүхдүүдэд харуулаад нөгөө хэдэн шоолол инээлдэл нөгөөх нь нүүр нь улаагаал уйлаал ч юм уу тий. Одоо ингээд бодсон чи амар муухай хүчрхээ гэдэг ингээд хүний хүний эрхийг муухай зэрчиж байгаа байхгүй яагаад тэрийг ингээд эцэг гэх нь тэр яадгүй байсан. Одоо бол хэрвээ тийм байдаг бол үнэхээр аимшигтэй яагаад тэгэхээр тэр хүүхэд болгон адилхан байх албагүй тий. Тэр жаарталтай ямар орчинд яаж өссөн үгүй хамгийн наад зах нь биеийнх нь одоо юу нэ эрүүл мэнд нь хүртэл ингээд өөр нь штэ. Жишээлбэл одоо цасагчийн баг охин нь бишээ дунд охин нь жишээлбэл багтаа ингээд төрөлхийн тархины даралттай ингээд төрөөд тэрнээсээ болоод ингээд маш ингээд тархины ачаалттай байсан гэж байгаа байхгүй. Тэгээ одоо ингээд багш нь цасагч хэлж байгаа багшны үг захиж ийн ихлээр охинд нь их даалгавар малгар одоо тийм химар битэр шахаар яа л энэ маш удаан ингээ тархины даралттай агаар муутай юм газар те тархины даралттай ингээ байцсан та ингээ амархан тархины толгойн өвдөн ийм одоо бүхэм стрессэрс бүхэмдэр толгойн ингээ яхаар учраас хүүхдэ битгий ингээ дарамтанд оруулаарэ одоо жишээлбэл амар их юм даалгавар хийлгүүлээл те ингээ шахаал одоо хий нэг миний гэдэр гэл тхиим бол хүүхд чи ингээ сөргөөр нөлөөлөх шүү гэж тайлбарласан байгаа байхгүй тэмгүүд юм чинь тийм чинь тайлбарласан байгаа юм чинь манайд загчд ингээд танай охин чи юм юм ээ охины чи онцлог нь биенийх нь онцлог нь юм шүү тэгэхээр чи охиныхоо багштай нийлэх хэрэгтэй гэж хэлсэн байгаа. Тэнгүүд нөө нэг хүүхдтэй очингууд чинь 20 30 40 хүүхдүүд чинь нэгдээ ингээд сурж байгаа мэдээж за андерва маань тийм учраас андервада тэг юм гин энэ төр гэж олгогч нь мэдээж яахгүй л хаал та. Андервада баг даалгавар өгөөд тийм. Тэгэл ямар тач даалгавар өгдөг юм бэ? Даалгаврын загч ингээд сая сургуульд орсон гэж хэлэх юм гээд амар их даалгавар байна гинэ. Ни тэр дүнгийн арсан хүүхдэд ахацсан их даалгавар гэх. Тэгээд хийлэх гэхлээр нүг анарваад ингээ ахтаад ихтэй байгаа учраас цагч өөрөө хүүхдийнхээ онцлогийг мэдээд байгаа учраас даалгаврын өөрөө бүр хүүхд нь биш цагч өөрөө даалгаврыг хийлгүүлэхгүй байгаа гэж байгаа байхгүй. Зарим одоо талыг нь хийлгээл одоо болно хангалттай. Миний охинд бол энэ хангалттай гэдэг.
Хэрвээ яг ингээд бус нормал эрүүл байгаа ингээм байгаа хүмүүсийн дайны ингээд охиноо шахах юм бол охиноо ингээд багаас нь дүнгэж орж сургуульд орсон хүмүүс чинь тэгээ шахаад хэлэх юм бол тэгээл тэр хүч хэцүү шүү дээ. Тэгээ тэр учраас тийм тэрийг нь ойлгоод ингээд эхэлж байгаа ярьж байгаа байхгүй. Тэгээд энэ мэдчлэн ингээд нэг хүүхд толгоны онцлог нь эрүүл мэндийн байдлаас ч тэр өссөн орчин, тэр ар гэрийн байдал, амьдралын байдал ингээд бүх юм насралтгаалаад өөр өөр байгаа учраас бүх хүүхдэд дунд нэг ингээд юу тавьчаад тэрнийгээ бүгдэнд нь шахаад тэгэд хэрвээ чадахгүй байгаа хэнийгэнд үнэхээр боломжгүй байсан нэгнийг нь бусдынх нь өмнө ингээд доог тохоо болгоод доош нь хийгээд ойлуулаа сэтгэл зүйн хувьд амар том ингээд хямрал өөрчлөлтөнд оруулаад энэ чинь бүр насаар нь нөлөөлөж шүү. Одоос арайч тэгдэг өнгөрсөн баха нэр. Одоос эцэгчүүд энэ харин хэмжээгээд бас явдаг л болсон баг. Бидний үед бол тийм юм тоодгүйсэн шүү. Харин одоос гайг болсон баха. Тэгтээ яг үед ерөхий боловсролын сургуульч угаасаа нэг ерөхий төрөл бүрийн чиглэлээр те ерөхий боловсрол олгох хэвээр юм чи мэдээч зүүн хэрэг. Бүх талаа бүх чиглэлээр нөгөө нэг хийдэг харин даалгавраар шахдаг ч юм уу гүнхээр үүж үздэг ч юм уу тэ яг ерхий боловсрал өнөхөр жишээ математикч физикч болчих юм бол тэрийгэ дагнаад 10-11-12 дугаар ангиас яг тэрийг дагнаа гүнхээр үлээ сураад явдаг ч юм уу үгүй нэг болдог бол нэр тэгмээр л энэ санаар болдог одоо ерөнхий ингэж бүгдэнд нь амтлагаа гэдэг шиг нөх хичээл хичээлийг нь явуулаад нэг хэдэн жил сургаж байгаа л одоо болдог ба штэ миний төсөөлөөр тэгээд тэр хүүхэд өөрөө алиндаа дуртай юм тэрийгэ дагнаа тэрний ха гүнзгийрүүлсэн ангир өөрөөрчлөлт сураад ингэ явдаг бол бас болж байгаа байхгүй ямар санд нэг юмхтай нэг юм битцтэйсэн манай 6 настай өгсэй сургуульд ороод гэрийн даалгавраа гээд бах юм өгсөн гинэ тэгээд за одоо гэрийн даалгавар хийхс чинь үгүй гэрийн даалгавар гэдэг чинь гэрийнх нь хийдэг юм уу би хийх юм уу гэсэн. Ийм химиг би хийх юм уу гэдэг бичсэн би хараад энэ төрөв. Пимитээ арахгүй арахгүй. Тэгэл нэг гэрийн даалгавартын жишээлбэл тий. Гэрийн даалгаварт нь гоё даалгавар өгч байлаа шүү дээ тий. За өнөөдрийн гэрийн даалгаварт нь гэртээ тим хийж ирээрээ. Цаавал нэг энэ од хичээлийн тал дээр биш. Хичээлийг нь амжилт авах тайм тэр хүүхдийн нөгөө юутэй нь холбоод бас даалгавар өгч байлаа шүү дээ. За одоо энэ өнөөдрийн даалгаварт бол гэртээ байгаа тим юм аа тэр тооцоолоод ирээрээ математик зааж байгаа бол тий. Арай нэг бас амьдралтай хүүхдийг сонирхолтой болгох үднээс тэр том юм юм яг энэ илүү гай сонирхолтой энэ төр байдлаас цаа тэгээд заачил зүгээр юм шиг санагтаад. Ямар тааш тэр гэр бүлийн эсвэл өрхийн эсвэл хувийн тэр санхүүгээ хянаж авч явах хадгаламжтай байхын ач тус тэр хадгаламжийг яаж өсдөг талаар энэ тэр тий. Эсвэл одоо нөгөө эн тэндээс зээлх юм бол зээлийн хүүн яаж үстгийн зээлийн хүүн өндөр байвал ашигтай байдаг юм уу бага байвал ашиггүй байдаг юм уу те тэр мэр талаар математикийн хичээл дээр орох хэрэгтэй байхгүй юу тэгэл 10 жилийн хөвгт сургуулаа төгсөхдөө хамгийн наад захын тэр мэдээлэлтэй төгсөх хэрэгтэй шүү тэр чинь зүгээр л энгийн асуудал тийм нэр санал оруулах юм хэн болгонд л нэг юм байдаг за ингээл хадгаламжтай байх юм бол хүүн одоо нөгөө хүүнийх нь юу нэ өндөр хам бол им тетэн төрөөр ингэж өсөх нь вэ тэрийг өөртөө нь тооцоолаа тийм санхүүгийн чиглэлч байд юм уу тийм тэгэл одоо яадын эрүүл мэндийн талаар эрүүл мэндийн салбарын талаар тийм эрүүл амьдралын талаар эсвэл тэгэл хүн хүний одоо сайхан сэтгэлийн талаар амьдралаа авч явах тийм хүний чиглэлээр баг юм байна. Би гоё судалгаатай даалгавар өгөөл тээ. Тийм. Судалгаа шинжилгээтэй нэг. За тийм одоо жишээл биологи хэлчихвэл орж байгаа юм бол за жишээлбэл одоо Монголд хамгийн түгээмэл өвчин ямар өвчин байна тий тэрний талаар ярилцаал энэс яаж сэргийлж болох вэ тий. Намаглал сургуультахад тийм нарийн ширим ордог. Юус ордгоосэн. Одоо яа гэв юм бол тий амьтны нэг хэдэн хэрэгтэй. Туулаа мэлхийний тодорхойлох юм. Тий. Тэгээ тийч мэгэд яг ингээм амьдралд хэрэгтэй байдлаар ингээм хамл хөөхдөж энийг цаашаа наа ингээд яг амьдралд нь жинхэнэ хэрэг болж байгаа байхгүй юу? Тэгээд өргөжлүүлээд ханд. Гоё холбоод ингээд заагаа авчих. Аюул их юм цэршилдэг байсан юм да. Бидний жоох юм хата одоо хөөхдөдөд юм бити цэршилүүлээсэй л гэж. Тэгээ яг хав цэршилүүлэх ёстой л ах. Тодорхой хэмжээр хөөхтэй аа тогтолт юу бий хөөхчүүлээ. Гэхдээ нөгөө хит бүр амар юм болгоно гэж цэршилүүлээ л хит дарамттай л байдг гэсэн санаад өгтэй. Харин залгуур ахгүй бол маргааш нь одоо амгаа олно. Багш та зэгн болно. Самбар урд гарна ч гэдэм үү. Хүүхдүүдийн өмнө хичнэ. Эсвэл муу аавн те. F аавн. Муу гарна. Аавш та зэгн болно гэдэг нэг тийм айцтайгаар л ер нь даалгавар өгдөг гэсэн. Өөрөө юм сурах гэхээсээ илүү би л авч өгдөг гэсэн. Тэгэл өдөр нь аягүй завгүй хаалганд одоо юу гэдэг гэр орон цэвэрлэл хүүхдийн болохоор ингэж байжгаад тэгээ дандаа арай болохоор би дандаа арай даалгавар хүмүүс унтсны дараа хийж суудаг тийм л
байсан да юм штач. Би бас яг л тоглож байгаа юм шиг байна. Одоо тэгээд чи нөгөө Монголрыг нөгөө тачиж болохоор одоо чи бүөр илүү натх юм гэл. Би бол яг таа мэд. За энэ нөгөө нэг хичүүл гэж бодоод өнгөрөн штэ. Чи бол яг орчинд нь очиод байж байгаа болохоор бүр илүү явах та санаа зовж. Гэтэ тэгээд өнөөрэй нэг гой юу яасан штэ. Нэг мэдээ ямар сайт нар гарсан байлаа та. Ямар та яах юм бэлээ. Одоо нэг эцэг гих багш сурагч яа хантарсан тийм гурвалсан. Тийм систем рүү шилчгээд амуу да. Ингээл интернетээр орол бүх юм нь харчдаг. Эцэг гих нь хүүхдийн ха одоо дүү мөн. Тийм гэсэн тийм болох гэж байгаа гэж хэлсэн шүү дээ. Тийм болох гэдэг. Ямар ч яригдчихээн гэж би нэг та сарын өмнө жилөө нэг уншсан шүү. Тэгээд надад л яг таалагдсан. Бид өөрөө Facebook хуудас дээр үе нь алтаа байх хэрэгтэй зүйл шүү. Айгу зөв санаа шүү гэдээ ямарсан битсэн. Гэтэ тэр доор нь байгаа хүмүүсийн дийлэнх хүмүүсээ сэтгэлэг уушаад ер нь дэмжихгүй байсан дөө байсан шүү. Дийлэнх нь миний анзаарснаар. Тэгээд ер нь угаасаа хүүхд сургуульд явна гэдэг чинь зүгээр л эцэгний сургуульд орлоо хайчих нэр биш шүү дээ. Эцэг их багш, сургууль мөжөлгч, сурагч гурлаа хамтарч тэгжээч л ер нь амжилттай цаашаа сурч явна шүү дээ. Тэгэхгүй ингээд нөгөө зүгээр л багш нар сургууль батгаад хаяад байж бас болохгүй. Тэгээд тийм болохоор яг энэ эцэгчүүд ингээд дэлгүүр оруулж ирэх гээд байгаа юм шиг үлээ. Тийм гоё мэдээлэл авахарсан шүү. Надад л айгүй таалагдсан. Хүүхдээ хамаг юм ингээд хянаад явна шүү дээ тэр чинь. Заавал хүүхдээс асуугаал яагаад гэхгүй те. За тэр чи яасан гэж яасан гэх юм. Дүн мөн одоо үйл явц хичээл явц бүх өдрийн хичээлийн хуваар ингээд бүхэл мэдээлэл нь байж байгаа. Тэр их үйл оруулах айтын цаг доор юм чи үүсгэн. Тэмхүү юм нэг бол доор нь хийчин те. Орон хийчих. Айтын хүмүүс мундаг юм чи. Яг нь багш нарын явж байгаа ажил ачаал нэмэгдэж магадгүй юм байна те. Тий яг тэр талаар хүмүүс айгүйх тесргүүцсэнээс одоо жишээ нь хуучны та багш нар байгаа штэ жоохон нас явцсан ч гэдэг юм уу нас нь дэше олцсон 50 настай ч юм уу тийм хүмүүс жишээ нь одоо энийг ажиллаулж хэцүү штэ юм чим ингээл тиймэрхүү эсрэгүүцэл бас нэлээ харагдчихсан би чинь яаж байгаа ш нэрэ хүүхдээ цуг бассейнд яваад за тэг би угаасаа нэг сайн бол хэлэхгүй нэг ойр зурхаа нэг самартмар айдна тэгээд Адана дагнаг гинт бассейнд явуулж байгаа хгүй бассейн хичээл. Тэгээд дагна нөгөө нэг гарандаа заавал нөгөө юм зүгөө явдаг гэсэн штэ. Тэгээд нэг 3 4 явж гисэн. Юлэний 2 явж гиснээс хойш гарандаа юм зүггүйгээр шууд 4 метрийн өмнө рүү шууд шумбаж яраа гэсэн зүгээрс хэлж гараад тэгдэг болсон заа яа дагна. Тэгээд би нөгөө дээр тийм нөгөө эрг зүгээр эргэмдэр зөксчод ерөөс усруу хязгаарч хязгаарч хүсэрч чаддгүй тийм усны аюул. Йоо за. Хүүхдээсээ сурж юм. Тэгээд нөгөө тийч багштай тэнцээ явж байгаа хооронд би наа өөрөө янз бүрээр оролцсоор агаад бүр аваа сайжраад. Тэгээд тэрнээс аяг урам аваад. Яг практик л урам авсан юм байна да ер нь бол сэтгэл зүйн биш. Тэгээд нөгөө хүүтэйгээ цуг бид 3 цаг яваад тэг хүү нөгөө аяг сайн сэлдэг болсон тэ надад яаж доошо 4 метрийн өмн рүү шумбаж орохыг ч юм уу. Ингээд аим хөрх хөрх юм нэг өх зааж өгч байгаа. Тэг би харин сүүлийн 7 хоногтээ 2 удаа дандаа 2 хөлтөө зөв бассейнд яваад аваа сайжирч байгаа шүү. Та тийм бүр дааш нь 4 метрийн түвшинд шумбаж үзсэн үү? Аа нэг хайл дорсон. Гэтэл доош орохоор ч ингэж чих мэх амьсан хатгаж өвдөлтийм билээ. Тийм даралттай бас тий, тий. Тэг айгуу даралттай болохоор тий амьсгаа зөв гаргаж маргаж орох хэрэгтэй юм шиг үлээ. Тэггүй болохоор чихний хингэрэг хүртэл хаарах аюултай гэдэг хэлээ. Тэг ямар ч нэг удаа нэг хайлт хөлөө хүргээд тэнгуүтэй шууд самдралтай бохиогон дэж. За яагаад манай маркетинг ингэж ярьж гинөө гэхлээр одоо би бол бид нар олстой маш сайн мэдэн маркетинг. Усдас амар айдаг. Шалтгаан нь гэвэл манай хамаатны хөвгт багтаа маркетинг гол руу түлхэж унагаад маркетинг живээд тэгээ бүр ухаалагдсан шүү дээ. Би бүслэгээр датдаг ус явлаа. Басаад ирсэн чи бүслэгээр датсан. Сандрал басчирч чадхгүй аргашаа савж өмнөдсөн баг. Тэгээл тэр үед бид амар сандралтай л тий боо юм бол. Тэгээл март экстренээс хойш уснаас амар айд өглөн тий. Тэ тэрнээс хойш би амар усны айцтай ингээд аюу олон жил яг уу нэг ойр зур ингээд яг одоо юу хүзүүр татцуулсан нь л ойр зур ингээд сэлмэр айдаад л идэв гэсэн. Тэгсэн хэрнээ тийм нэг гүнзгий 4 м юм тэр л ингээд харахаар л би бүр нэг доош ингээд шууд өндрөөс доош унчих чам шиг санагдаад айгүй айд өсөхгүй.
Тэгээр нэг тэр тал дээр аягүй төвшлөлттэй хоёр хүүхдээсээ бүр аягүй сурч байгаа. Яг тийм практикал тийм урам авсан юм байна тийм юмнаас. Тэгээд үүдээд ястай гоё юм. Өөрийн ялан дийлж штэ. Тийм. Өөрийнхөө би өөр хайц ялан дийлж явах нэг талаараа. Тэнгүүт одоо би бүр ингээд амар гой санагдаа өмнө ингээд айгаа тийм гулгуураар гулгаа дошо их ус мус руу ингээд ордогч тийм юм уу амар айд гүсэн бол одоо бүр амар туртай явдаг болж байна. Тэгээд тодорхой хэмжээнд өөр хайц ялан дийлж байгаа. Тийм нэг тийм гой урам авч байгаа юм байгаа яг бодит байдал дээр. Тэгээд өөрчлөлээ. А юу яаж байгаа? Би нөх хүүтэрэй айгүйх яадаг гэсэн байхгүй юу? Вебүүдэр багтны айгүйх ном орчуулдаг гэсэн бүр айгүй төвтэй. Аа. Залууч яаж гэдэг шиг тоолсон шүү. Тэгээд айгүй завтай жисэн гэхээ ямарчсан л амар их цаг зав хүүхдтэйгээ амар зарцуулдаг байгаан ингээл айгүйх гадаадаг хамаг цаг зав ингээл хүүхдтэйгээ ажиллаад айгүй тийч өмрөөдөг байсан юм байна. Тэр үе чи одоо нөгөө энэ ухаалаг утас гарахаас өмнөх үеихгүй яг өмнөх үеийг болж гарч хэлжсэн. Тэнгүүд яг харцаан гар оо нөө юу юм гардаг байхгүй нөгөө ялгаан ялгаан. Тэнгүүд охин дээр ухаалаг утас айлтын гараад ирсэн хүн болгон фейсбુક инстаграм аа бие ухаалаг утасаар ашигладаг бүх юм ашигладаг болсон үе тохно гаргасан. Тэгээд охинтойгоо хүүтэйгээ байсан шиг ажиллаж бол чадаагүй яг юм хэлгээд. А тэгээд тэрнээс ч болд юм эсвэл яг охины өөрийн одоо төрөлхийн одоо хүүхдийн онцлог юм ч юм уу ярт манаах аюу орой хажуу хилд орж байгаа хөхтөхгүй. Дөрөв настайгаас ганц нэг үг хэлдэг байгаа. Тав настай да аюу юм ярьдаг. Одооноос л аюу хөрхи ярьж эхэлж байгаа. Тэгээд би тэрэнд нь аюу санаа зовдөг гэсэн. Тэгээд ер нь бол ном уншиж өхийнсаа гэж заримдаа ядарч унтаал заримдаа уншаал нэг жоо халтаг оноо нэлээд тэгж явчаад сүүлийн үед бүр аюу их төвтэй уншиж өгөөд. Тэгээд а хүүтэрэ тэгж уншсны нөгөө сайн юм гэхээр манай хүүчин 4 нас хагастай та уншиж байгаа юм баггүй. Одоо яг шивэд хэлтер англи хэл латинар гэсэн. Тэгээд би тэрийг ер нь мэддэг байсан хэрнээ охин дээр нэг л сайн хэрэгжүүлж чадгаа явсараад алдаг ам явсараас даны сүүлийн нилээд сар бүр баян ном уншиж байгаа оройлгон. Заримдаа л алгацсан алгасмас баян болгодлаа. Гэхдээ ер нь хэвчлэн уншиж өгд. Тэгсэн чинь үсгээ яг нэг 4 муу настай та бүгдийг мэддэг болчихсон. Тэгээд тэгсэн сая зурвал тарсан чи бүр аим тавшдаг болсон. Аа. Тэг би тэрэнд нь бүр амар баярлаад. Тэг тэрнээс урам аваад одоо бүр ингээл арай олго охиндоо ингээл янз бүрийн ном бүр их уншиж хүсэл төрөөд. Одоо тэгээд монгол хэл дээр бас одоо ном уншиж өгч монгол хэлийг монголоор уншиж тавргыг гээл бодоод байж байгаа. Тэр бол хэрэгжүүлж эхлэх байгаа. Би тийм гоё хүүхдүүдтэй л холбоотой юм байна надад бол. Хүүхдүүдээс л их урам авах юм даа нэр хүүхдүүд тамрах тусан. Тэгээ шүү дээ. Хүүхдүүдээс л суралцж байгаа үсттэй. Тийм. Хүүхдүүдээс зөндөө юм суралцсан. Шудраг байх. Дэ юу ээ дивсэн шүү дээ. Гоё юм байна. Сурнаас өрн хүүхдүүдтэй өөрх шүү. Сэтгэлээсээ байх, майх энэ төр гэх юм. Тийм бүх юм сэтгэлээсээ хамттай хүүхдүүд чи аюу тийм. Ариунхан цагаахан юм байдаг шүү дээ. Хүүхдүүдээс л их юм сурах юм шүү дээ. Тамрах тусан. Тэгээ тийм практик урам авсан юмнууд байгаа шүү байгаа. Дөнгөж өчигдөр яг төшөө тэр наатгаж ярьжсэн байхгүй юу? Юу гэж ярьжсэн гэлээ. Одоо ингээл хин нэгэн хүн ингээл одоо ямар нэгэн буруу үйлчил хийлээ гэж бодъё л яа дэж одоо замын гарцаар биш одоо өөр юмар зам гарч ийн гэл бодъё л та. А тийм бол хүн хажуу насан чи гарцаараа гараач гэдэх юм бол тэр хүний хүлээж авах байдал нь жоохон бага байх бах. Ой чамд ямар хамаатай энэ гэдэг юм уу? Эсвэл ингээл гайхаж харч маралч юм уу те? А хэрвээ хамт хөтөлцөй хавьж байгаа хүүхэд нь аваа гарцаараа гарахгүй юм уу ч гэдэг юм уу? Ээжээ гарцаараа гарахгүй юм уу гэвэл эцэг гэх нь арай өөр байдлаар хүлээж авна шүү дээ. Дэлмэрхээ ингээд нэг хүүхэд өөрөө ээж авдаа амар нөлөөллийг хүүхдээ юм байнгээл төшөө тэр. Одоо ингээл ялгаа авахгүй ингээл мөхөшөө ингээл уулзахлаараас ярьж байгаа юм уу? Ээжээс тэндрээ юу? Одоо энэ чинь ингээл тэгдэг байхгүй юу? Одоо тэр чинь би мөхөшөөс л ингээл яг тэр зарим үнэтэй талаарх мэдээлэл авч авах. Үндэ бол би тэрийг мэдхгүй. Угаасаа хүн чинь ингээл бүх юм мэднэ гэж байхгүй шүү дээ. Тэнгүүд нөө сонирхол сонирхлоороо би жишээлбэл нэг сонирхлынхаа өрөөлөөр тэр нэг хэсэгтээ байж хахад хүмүүс маань одоо ингээд шал өөр төрлийн одоо тоглоом мөглөм гейм юм уу гэдэг сонирхдаг учраас яг тэрийн төрлийн хамиг амар судлаад бүр лаг болцсон. Тэгэл ингээл яг тэрнийг ингээл төвшөө тэр цааж гэж байгаа байхгүй. Энэ чи ингээд энэ юугаар ингэдгийн энэ юм юм очиртаа эн чин тэгдэг байхгүй юу гэдэг хамаг юм зааж битэр яг нэг бүрийн анхлаас өргөцсөн чи. Аа тийм үү. Аа гэл ангаагаас устдаг байхгүй.
Тэгэл яг ингээл хүүхдгээ хэлснээр л хүн ингээл аа яг тэр нь тэгдэм байх гэдэг анх юу гэж зааж өгсөн яг тэргээр нь шууд хүлээж авч байгаа байхгүй ямар ч нөө нэг шүүлтүргүйгээр ягаад гэвэл сайн мэдхгүй учраас яг энэ нэгтчлэн ингээл хүүхдүүд л ерөөсөө ээж авдаа эргүүлээл маш их зүйлийг ингээд зааж сурах юм байна. Тэгэхээр ерөөсөө ямар нэг юм дээр одоо өөрчлөл шинжилэлт юм хийх ч аа бол хүүхдүүдээс эхлэх хэрэгтэй. Тэрнээс л нас биенд хүрсэн том хүмүүст ингээд юм хэлээл тэр ч юм болохгүй юм шиг энэ. Тийм нэг хандал. Яг юм мэдээ. Үлээ жаах юм нэг баг штэ тий. Тий. Тэгэхээр хүүхдүүдээ таньж болох юм байна да гэх. Тий. Тий штэ ер нь. Одоо ч хэлээ цагаахыг саналтай цагаах одоо мартагчийн нөхрийг цагаа гэдэг. Тэг цагаах болохлоороо маш олон жил тамхи татсан ирнээсээ мэдээж л одоо зөндөө хүмүүс хэлсэн байгаа шүү дээ тамхиа болооч юм болооч гэл тээ. Наа тамхиа болооч болооч гэл тээ. Тэгэхэд хүүхтнийг одоо ингээд хүүхт нь мохон нэртэй дээн гэсэн гэлөө. Дагна яасан гэлээ. Дагнаг үнсгэл. Тэгэл дагна яг үнсүүлэх гэдэг. Уран тустад байлоо. Аа. Аа чи мохон нэрч юм. Гэл хэлсэн ч тээ тэрнээс хойш бүгд. Тэгэхээр шууд. Би шууд тамхинаас гарсан тээ. Тэгэхээр ингээд амар нөлөөлөлтэй гэж. Тийм, бүр амар олон жил татсан тамигчин юм. Тэгэл охиныхоо төлөө хэлсэн үгэндээс шууд байсан. Одоо тамнаас гараад 4 жил болж байгаа шүү. Тийм. Маама. Яг тийм. 3-4 жил болчихж байгаа юм шүү. Тэрний хайр бас тэгээд эцэгчүүд бид нар ч нөгөө нэг өвөл хөдлөөрөө тий, өвөл яшхаас л өвөл хөдлөөрөө хүүхдүүдэд аявах нөлөөлөл ядуу болохоор яг нөлөөлдөг болохоор жишээлбэл яг зам гарах тэр хаяа ингээд машин багц бол бид дундуур нь гүөх гээл ингэнгүүтэй хүүхд танд яваа гэж бодож штеп. Гүй би чи ингээд те хүүхдтэй өөрө буруу үлгэр дуурайл үзүүлж штеп. Тэгэл гүрийгэл нөгөө гарт руу алхаад гарахгүй байхгүй жишээ. Тий. Дараа нь ээж нь байхгүй хүүхд нь ээждгчтэй байлээ гэж явж байгаа. Дайруулж яах юм бэ? Газар хаяул яг муухай штеп те. Тий штеп. Заавал хогийн савд хаянгууд хүүхд чи яг тэрийг хараад дуурайна. Яг тэр бол угаасаа яа угаасаа яг бодит өгнө. Үүлж яшхаас илүүтэй яг үйлдэлээрээс харуулж байгаа хэрэгтэй юм байна. Тэгэхээр манай тийж аад бол бүгд л сайн мэдчихад үгүй. Тэгээд хүүхдээс их юм сурах юм байна. Хүүхдтэй ч өрснөө савлгар дээрэл үзүүлж ийч юу нэ. Одоогийн бүхэмдэж байгаа нэг юм жаал болох ингээд шинэ үеэр ингээд баг баар засагдал явах юм байл гэж би бол тэгж л дүгнээд байгаа. Харин тэ бага хүмүүстэй чадлын хараа мэдээж тэмцэн. Аа гэхдээ бас хамгийн зөв зам хүүхд эхний тийм хамгийн эхний бидрийн хийж чадах юм бол хүүхдүүдэд л зөв юм гэж үлээ. Шинэ үеэс тайм бэлтгэх тийм ээ. Тэгтийн юм байгаа шүү. Аа тэгээ өөр чинь нэг сонирн байгаа, нэг сонирн сайхан ч гэх юм уу. Өчигдөр би яг Facebook дээрээ постлсан баха. Өчигдөр л өчигдөр. Нэг эмгэлтэй байгаа. А тэгтээ би заавал нэр мэрийг дурахгүй. Тэгтээ энүүгээрээ би ерөөсөө тэр эмгэлтэй буруу шахах гэхгүй шүү. Зүгээр тэр эмгэлтэй айгуун мундаг эмгэлтэй. Угаагаа мэдээл оруулдаг. Тэгэхдээ яг тэр оруулсан нэг постн дээр нь би өөрөө санал нийлээгүй. Яа тэгэхээр яг одоо нөө хүмүүст яг баттай бос юмыг одоо юу хин рекламанд ч гэх юм уу те постлж оруулсан юмсан. Тэгээ тэр нь болохоор нөгөө ямар нэгэн фотоор агуулгаагүй зөвхөн гэр аргаар хийх ооны тухайс аахгүй. Тэгээ би тэр яад өөрөө мэдээд энэ хэрэг энэ ч ингэ шүдний имлэг амар их ингэ байнга үзүүлдэг штэ хөөхтүүд. Тэгээ зөндөөх имлгүүд эмчнээс зөндөө юм сонсч ирсэн. Тэгээд мэдээнэс аявах өрчөөс ахгүй 2 жил 3 жилийн өмнө авцаа. Тэгэд чи зөвхөн шивэдэж яг энэ Данмарк ч л өнөрөөд нилээд орны тийм дотор ингээд нилээд орны дунд ингээд тэр чинь бүр асуудал болоод нэг хэсэг мэдээгээр гараадсан би яг уншижсэн болохоор юу гэж фоторгуу тийм гэрийн нөхцөлд хийгээд тэр нь одоо манай энэ Европ одоо энэ хавар бол аль хэдийнээ 3-4 жилийн өмнө тренд болоод тэр нь буруу шагдаад бэлтсэн юм аа л та. Тэнгүүт тэр нь одоо ингээд Монголд тренд болох гээд ч юм ингээд хүмүүс бүр амар даган дуурайгаад хийгээд хамгийн гол нь тэр нь хамгийн гол нь фоторг болохоор фоторч нь их хэмжээгээр хэрэглэхэд бол мэдээж муу нөлөө бол байдаг гэж аана л та. Гэтэ нөгөө шүдний ганд маш бага хэмжээгээр ордог болохоор шүдний нөгөө батрах байдлыг тэнцвэржүүлээ бийждэг тийм одоо нөгөө ё элемент болохоор даавчгүй шүдний ганд байхгүй бол шүд одоо жишээ нь тэр гэр аргаар хийсэн агаар угаах юм бол за нэг удаадаа сахартай ч юм уу чихрийн орцтой мэдгэд бол нэг удаа л хамгаалах чадвартай гэж байна. Тэгэл яг фотортаа бол 4-5 удаа заавал хамгаалж идэг жишээлбэл. Тэгэхээр тийм агаар угаалаа ихтэй тухайд амц өрхөн болгочихсон шүдний цааралд өртөх маш том эрсдэлтэй. Дамны амны нөгөө хүнд ирүүл авах ч угаасаа
биений хамгийн чухал хэсэг шүү дээ. Эрүүл амьдрахад. Тэгээ тэр талаар жоохон тийм өрөөсгөл миний хувьд бол өрөөсгөл нэдэ оролцсон. Тэгээд айгүй завстан 99 авто баг дааган дараагаа дагч хий ямар гоё юм гэдэг хэлсэн л та. Тэгэхээр энүүгээр юу ч хэлгээд байна гэхээр хүмүүс маань хэнийг ч ясаа оруулсан мэдээллийг нөгөө нэг тойшоорч дааган дараахаасаа өмнө аль болох баталгаажуулж тэ өмнө нь яг л хоёулаа ярьж исэн. Яг нөгөө шинжлэх ухааны үндсэн дээр батлагдсан баталгаатай юмыг аль болох дааган дараагаас л гэж хүсэж байгаамаа. Тэрнээс хин нэг нэг ингээд буруу шаагаад тэр буруу юм хийж шүлж шүү гэж юу юусын хэлээгүй. Тийм болохоор манайхан бас нөгөө сошиал орчинд явж байгаа мэдээллийг аль болох наадтай таатай хараад тэнцвэртэй байгаад аль болох өөрснөө сайн судлаад яг баттай үнэхээр сайн гэдгийг баттай болгосны дараа тэр ха дааган дураж туршиж үзэх хэрэгтэй шүл гэж би бодод байна. Яг үнэ харин мэдээллийг шууд энэ сайн гинэ гэж шууд хэрэгж өрөөсө болохгүй давхар заавал давхар судалгаа хийх хэрэгтэй тий. Зя юм байгаа нэрэ. Зя өөр сони юу та. Хоёла ч нэг удаа нөгөө подкаст хийгээг учраас ухуул зөв өчнөө л юм гаргахаар байна тий. Ухуул гаргахаар байна. Тэгээд за яста нөгөө бие барьж энэ да. Өөргөө дарж энэ. Тэгээд өөр яста дарж энэ да. Зя зэ. Юуны ноо минималист энэ хоёлаа юг нилээх ярьжсэн штэ минималист энэ амьдрал хүмүүсийн талаа минималист энэ ийм юм тийм гэл анзаараадсэн чинь маш хүмүүс минималист стил одоо тэр хев маяг амьдрал ивжил тэр бүх зүй одоо нөө философт энэ ингээд нөө нэг санаа нэгдэж тэрийг ойлгодог болоод эмчдэг болоо хэрэгжүүлдэг бол гэсэн хүмүүс амар хэд юм байна тий. Тийм байх шиг байна шүү. Их болоод байгаа шиг улам л нэмэгд. Ялангуяа маань монголчууд манаас аягүй их тэрийг хүлээж авдаг болсон байна. Тэр нас амар гоё авууштай гоё санагтлаа. Нилээ их хүмүүс минималист юмнуудыг их сонирхох судалдаг. Тэрний талаар ярьдаг, бичдэг болсон мөлий. Жишээлбэл би нөгөө нэг би ингийн хүнийг сонгосон, би ингийн амьдралыг сонгосон гэдэг номыг одоо 3 сард уншижсэн юм а. Тэгэл тэр үед амар гоё санагдал яг уншсан юмнууд ингээл өнгөрчээсэн. Тэгсэн чинь саяхан бас нөгөө нэг одоо Монгол толготны ануд ингээд хчихэд шүү дээ. Тэр юм ихтэй тэр номыг сайхан уншсан бололтой. Яг тэр номны хэсгүүдээс постуд тавьсан байсан. Тэгээ ийм одоо минималист юм амьдрах нь ийм очиртэй дөрөөрөө гэдэг номны хэсгүүдээс ингээд тавиад зөнтэй олон хүмүүс төрөгсөн байсан. Доор нь хүмүүсийн комментүүдийг харсан чинь хүлээж авч байгаа хүмүүсийн дийлийнх нь ерөнхийдөө бол алюжений нөгөө цоор мэдлэгтэй болцсон. Тэгээд одоо анх удаага сонсож байгаа биш ингээд нөгөө алюжей өмнөх мэдээлэл аваад хэрэгжүүлээд тийм мэддэг болчихсон юм ийм хүн ингээд бичсэн байгааг одоо ингээд өө харин тийм би бас яг тэгэж боддог ч гэдэм үү тий гэхмшил ингээд айгүй их тийм дэмжиж яасан байдлууд нь хүмүүс ер нь дийлээ нилээ их хүмүүс энэ талаар ойлгодог мэддэг энэ төр болчихсон санагцсан. Тэг надаа айгүй гой санагцсан ашгүй дээ. Тэгэл хүмүүсийн тэр хэлж байгаа ярьж байгаа нь одоо яг өөрт хэрэгцээтэй юм даа цаг зарцуулах хэрэгтэй өөрт юу юм гал ингээд бицэнүүд юм бий уншаал л да оо ямар гоё юм бэ ингээл одоо нэг тийм гоё сэрж байгаа юм шиг мэдрэмж төрөл ямар гоё юм гэл нийтээрээ энэ юм нэг ингээл эхнээс ингээл ойлгоод алюжээ ингээ хэрэгжүүлээд эхэлсэн зарим нь бүр амжилттай яваа тий янз тийм хүмүүс ингээ коммент өчтсөн байсан гоё санагцсан. Тэгээ ер нь бол минимализмын арт байгаа яг гол санаа ч юм бол гол одоо том санаануудын нэг нь болохоор миний бол ойлгоч харж байгаагаар бол юу штэ байгаль дэлхийг хайрлах одоо энэ цаг агаарын одоо өөрчлөлт те байгаль дэлхийн хог багтай байх ч гэдэм үү тэр болгонд бас ингээ хувь нэмрэ оруулж байгаа тэр нь аюу гой санагдаад байгаа гол нь. Надаа болохоор одоо хамгийн гол юм нь болохоор яг миний амьдралд юу хамгийн чухал вэ гэдгийг л олж одоо мэдэх гэдэг нь мэдцэн мэд одоо мэднэ гэдэг нь л хамгийн чухал санагдсан. Яг юу хамгийн чухал гэдэг нь мэдчихэж байгаа юм чинь тийм пост юм стресстэй болцсон. Өөр юу хийгээ ойлгоцсон. Юу авахаа мэдцэн, юу надад хэрэггүй гэдгийг мэдцэн. Тэгээ тийм болохоор худалдаа авалт их хэрэгцээгүй юм авдаггүй. Тэгээл яг энэ амьдралд миний амьдралд юу чухал вэ гэдгийг мэдцэн болохоор цаган дээр хүртэл минималист болсон тийм гаврынхаа нэг амьдралын цаган дээр. За хамгийн чухал бол гэр бүл гэдгийг ойлгоцсон юм чинь гэр бүлдээ л их цаг гаргах нь болохоос шүү. Тэгээл гадар дотор хэрэгтэйгүү хавийн хүмүүстэй уулзаал цаг үрэл яваад ингэж байхгүй шүү.
гих мэд чи найз ууд дээр хүртэл минимал хүн дээр минималист болчихсон. Хин хамгийн чухал үед ойлгосон. Зүгэл юм байгаа байхгүй. Хамгийн зүг тийм. Хоол дээр хүртэл минималист. А хэрэглээ готлох хөвц тий одоо энэ. А тэгээд тэрээ гадаад яг одоо нэг байгаль орчинд аягүй бүх юм нөлөөлчихсэн тий. Тэгээ ингээ хасаа амир ад жар хамгийн одоо ад жаргалтай кафтай амьдралч минималист болчиход байгаа байхгүй тий. Яг хамгийн чухал хэрэгцээтэй юм даа. Гүдээд яг хуу энэ талаар ингээл судалж эхэлснээс хойш би бол амар өөрөө минималист гэж бол хэлэхгүй. Гэхдээ баг баар ингээд анзаараад энэ талаар янз бүрийн одоо хүмүүстэй найзлал те. Яг ийм ийм чиглэлээр амьдардаг тийм хүмүүстэй улам ингээд Facebook ч юм Instagram дагаад ингээд судлаад амьдралдаа баг баар ингээд нөө стресст гогцсон өөрчлөлтөдгүй шүү дээ. Тэгэхээр ч өөртөө стресс болох гэдэг байхгүй. Мөн баг баар өөрчлөлт ингээд яваад байгаа нэг мэтгэл ингээд бас нэлээд яцсан шүү. Би л ингээд стресс санааны хувьд ч юм уу хандлагын хувьд эдэлж хэрэгжилж байгаа юмны хувьд ингээд аюу зэгцэрсэн надад аюу анзаарахтай тохиолдол үүсгэв. Өөрийн мэдлэгөө баг баар ингээд уусаач гэх юм ороод л байгаа юм шиг байна. Тэг ин ер нь энэ чиглэлээр дагнаа ер нь явна гэж бодож байгаа. Надад л амар байгаа. Одоо та намайг бодтоо. Би Шведээс нааша ирэхтэй. Төшөө бид гурав чамдам дотроо. Аа, ерөөсөө дагна төшөө дөлгөн гэдэг гурван хүний идэл хэрэглүүд ингээд яг Шведээс нааша ирэх чамдамнууд та хийлээ. Багтдгүй. Тэгсэн чи яагаад вэ гэхэлэр бид тэд уулна харьцан гоо гайг өнөө нэг туркер явж байгаа учраас 40-40 хилийн юутай 30-30 хилийн юутай чамдамтай. Гэтэл нөгөө нэг битэр чинь за ингээд битэр компьютер маань хэрэгтэй, тэр маань хэрэгтэй гэдэг ингээд юмудаа ингээд камер маамир гэл юмудаа өдөрч амар чинь дараад. Тэгээд дээрээс нь дагнаад маань амар хэм хэрэгтэй болчих юм чинь дагнагийн тэрэн ч хэрэгтэй болно, энэ ч хэрэгтэй болно гэл хамаг юм авч яваал. За ингээсэр битэл нөгөө чамдаан юунд ч ерөөсө төшөөтэрт хувцаа их зай байхгүй. Ерөөсө дагнагийн хэрэгтэй бүх юм. Тэгээд ядчихад нөгөө дагнаад хүмүүс бахан памперс бэлгэлцсэн. Памперс биш нэг юу одоо жих Монголоор жих хэлсэн. Нэг жихнүүдийг аваад явмаар байдаг. Жихөө орхих гэхлээр Монголд очиад дахиад жих аваа. Ямар ч ялгаагүй юм чинь. Энийг энэ чарч Монголд очиад худалдаж Монгол жих үнтэй байдаг шүү гэх хүн хэлчихгүй юу. Тэгэхээр за тий жихнүүд аваа явчих. Жихнүүдэд жигтэн чи бүр ямар ч цайг болоо. Тэгээ итгэшээ тэр цайс яах вэ? Тэгээд гэсэн чи төвшөө нөө яг тэрний өмнөхөө нөгөө Германд байдаг ихчтэй амт нөө миний бол сэтгэл ихчээд нь штэ. Тэгээ ихчтэй хамт нөө подкаст хийцэн. Тэгээ төшөө өөрөөс нөө ингээм амьдрал сонгосон гэдэг номыг бас уншицэн. Тэгээ төшөө өөрөө энэ сонголтыг хийгээд за хоёулаа их готл уцаарч үгээсээ яах юм. Ойр зүр хэдэн өмсөх готл уцаалаа хийчээ. Заавал одоо ингээд 9 шидийн тойролж өмсөх хэрэгтэй биш. Бага юм ал цэвэрхэн өмссөн байхад болоо гэдэг төшөө өөрөө тгсэн. Окей тэгвэл болж гин. Тэгээ битэр бүх юм аяраасаа тавал. Тэгэл би ч гэсэн окей тэгвэл би ч гэсэн угаасаа цөөхөд уцтай явна гэдэг. Тэгээ битээр ерөөсөө солионы үсрээл нэг 3-4 хэлжэн л хуцтай ирсэн байхгүй Монголд. Тэгээл одоо ингээл нэг ирчи хэл ирснээс хойш гарч ирэл хүмүүс дотор ингээл гатуур дотор уулзч явхал нь штэ. Тэр яалчгүй нөгөө нэг шведэд биш Монголд байгаа учраас хүмүүс ингээл хүний өмсөн зөөсөн хартгийн байна. Гаднаас ингээл амар хаана. Тэнгүүд нөгөө нэг байгаа хуцтанда ингээл санаа зовол яана яана гэж бодоолсан байхгүй эхлээл. Нөгөө бай хитгэн юм төрөөд ирсэн гадуур дэлгүүр хшаа энэ тэр явж амжихгүй тэр. Тэгээд юмнуудаа ингээд хөвлөөл угааж магаал ингээл яхалаар битээрт ингээд өмнө нь надад нөгөө төрдөгөөс стресс отоо ингээд багцсан нэг амар мэдэрч аа яа тэгэхээр битээр өмнө нь амар их хувцс угаадаг гэсэн байхгүй юу. Төшөгийн хувцс, миний хувцс тэгэл дагнаг хувцс гэл амар их хувцс ингээл ерөөсөө байнга өдөр болгоно л угаалга юм шиг ээ дуурч илээ. Ерөөсөө ингээл байнгын хувцс угаадаг тэрэндээ бүр эвлэрсэн тэр энгийн асуудал болцсон. Тэгсэн чи одоо болох нөгөө цөөх хувцстай очираас а мэдээж ойр ойрхон хувцас байгаа нэг гэтээ нөгөө нэг тэгж амар их хувцас хэдэлгээл хатаагаал нөгөөдгөө хураагаал ивхээл индүүдэл ч юм ингээ өөртөндөө ажил нэмдэггүй мэн нэгдүгээр штэ стресс төвгөн багасчдаг юм байна. А хоёрдугаар талаараа ямар хувцас өмсөх вэ гэж толгоо гажлах байлчдаг юм байна. Яг гоо. Тэр бүр хамгийн амарсан заа юу. Юурээс угаасаа за энэ нь ингээ бохирдсан бол энийг угаахлуу хийлээ. Оо энэ хоёр нэг л өмсчихье гэл ингээл болоо заа юу. Гарахд өмнө амар тэр нэг их цаг амар химнэн. Цаг химнэн. Тий. Төшөөтөр бол гарахд амар хувц сонгоход бол ямар ч асуудалгүй хувцас сонголох чинь. Тэгээд заримдаа нүг хувцаахгүй дэ жоох стресст гэл үе энэ гас тийм ч юм өсч барах, ийм ч юм өсч барах гэдэг л юм дээж. Үгүй ч юм тийм байхгүй, ийм байхгүй. Ээж нэг сүлийн инкуд ихгүй, тийм молод авдэрхүү инкуд ихгүй гэл хөрх зүйл. Тэгэл энэ ингээ байгаа байдлаас харахаар цөөхөн хувцтай ч байсан хүн амьдрдэг юм байна.
их говц навштай байсан ч амтэрдэг юм байна. Ялгаа байхгүй л хүн амтралээ тийм ээ. Тэгэхээр юусэл цөөхөн их хэрэгтэй байх юм бол хүн арай стресс багтай ядарчлал тэрнийг угааж сэрвэлэх, арайлах, амлах гэж араас нь тех нэг стресс бүхэмдэл өрөөс багч тийм. Тэр цаг хугацаа тийм. Тэгээ ямар хүн зөвхөн амтрал илүү ч дөө юм бодож стресстэй зөндөө л юм байна шүү дээ. Тийм шүү дээ. Зугаар нь бас юу говц сонгох тийм. Харин тхүүн үү. Нэг тийм юм юм гэж байл би. Огцом шууд өөрчлөн гэвэл илүү стресстэй надад санагдана миний хувьд. Тийм, баг багаар л юм. А зүгээр баг багаар ари өөртөө таймнаар явчих зугаас баг багаар ингэж яг хүний хамт өөрчлөгдөй байхаар юм байна. Аха. Тэрийг бол айгүй мэдрээд аа. Тэнгэр болохоор нэг огцом биш юм байна. Хамаг юм хаяал тий. Шууд гэх юм бол. Зарим бол минимал хийх шууд хамаг юм хаяал хаяал гэж боддож аа. Тэгэд ингэж аахгүй бас тэгэж бас өрөөсгөл байж болохгүй. Тгийж бол болохгүй. Яг хэрэгтэй, яг хэрэглэгт 100 хэрэглэгтэн тодорхой юм бол авч үлд хэрэгтэй. Минималист хэрэг хийдгээр юмтай байна гэсэн үг бас биш юм шиг байна. Биш биш. Өөрөөр дээр нөгөө айгүй олоода нүгэ. Авч үлдээл. Нүх талндаа ингээл заа ингээд нөгөө нэг навшуулаад байгаа юм чиг юмудаа ингээл цэгцэлсээр хагаад. Тэгээд сүлийн нүүлтэн дээр бол амар юмаа сайн нэгцэгцэлсэн. Тэгээд тэгхийн талаар ч хөө ингээ баг багаар юмаа цэгцлэх талаар ингээ нөө гэрт илүү байдаг навшир нь багч тийм билээ ингээ олон дахин нөгөө талаар хөрх юм. Тэгсэр хад хүн жирэмсэн болохоор жинхэнэ минималист хэлсэн мөлий. Тэгээ одоо жирэмсэн хүмүүс байвал зүгээр захиж хэлэхэд жирэмсэллээ угаасаа өмсөх хувцсны тав багасч тийм билээ. Би төвтэйхэн л хуцаа сонгож өмсгөл. Тэгээл тэр чинь нөгөө нэг биеийн жин нэмэгдэт байм чинь цөөх хэдэн л хуцтай үлддэм билээ штэ. Яг тэр сэтгхүүж өрөвчлөөл төрсний дараа ингээл цөөх хэд хуцсанд эргэлдэж явсаргал. Тэгээл яг Монгол ирэхээр болол ерөөс ингээд цөөх хуцсанд нэг стресстгүй өрлчж байгаа хгүй. Тэгэхээр ер нь бол жирэмсний дараагаас эхлээл минималист амьдрал бол үнэн гой зөвхөн юм билээ шүү л гэж. Тэгэх юм бол угаасаа нэг төрсний дараа нэг жоохон говсун завмаар нэг тийм санагдчих. Тэгэхээр нэг цөөх хэдэн л хувц угаасаа авд юм билээ. За за турхаар аавь нэг мөсөн. Одоо авчихлаар угаасаа ингээд одоохондоо тарган байгаа юм чинь яванда турсны дараа явах болчихно гэд нэг хөлтэй юм авч чадахгүй. Нэг цөөх юм хүм авч маавал. Тэгэл ерөнхийдөө юм тийм минималист амьдрал чинь жирэмсэн сахлал тогтчихд юм биш үү? Ер нь анзаардсан чинь. Талархах юм хэсэг үү? Тий. Тэгээ тэгээ. За талархахаар Наа миний хувьд сая яалаа. Аа Монгол руу нэг 14 оны явахад Монголд очиход тэгээд сайхан халуун дотнор хүлэн өгтөн авсан тий. Ах, ихч нар, Канадын саднууд, найз нөхдөд тед нартаас юуны өмнө явах талархмаар байна. Тэгэл баян жилийн жилд очиход л битрэг ингээ сайхан өгтөж аваад сайхан хөдөө гадаагаар явуулаа гэдэг яа тий. Гоё юм үзүүлж харуулаад Монголд бага хугацааг сайхан өнгөрөөж өгдөг тэр бол тэр бүх хүмүүстэй бүгдээрээ талархмаар байна. Аа. Өөрч юулаа. Тэгээ нөө нэг манай ахын нөхөрчөө 14 хоног аа Монголд намайг Шведид ирсний дараа дахиад Монголд 14 очиод араас ирсэн. Аа. Тэгээд амьдралтаа бараг анх удаа ашиглах юм удаан хугацаанд тоолсон юм удаан яг ингээ хугацаанд тоолсон. Аа. Тэгээд тэр үед яг нөхрийн хаанц нэг амар мэдэрсэн гэх юм. Наа за. Тин тин ой ганцаар ингээ хоёр хөлттэй яг ажил хичээл сургууль тэгэл экстра курс дууланд нь зөөгөл тэ би нэг амар завгүй ганц бие чиг яг 14 хоног явсан. Аа. Тэгээд тэр үед яг нөхрийн хаанц нэг бүр илүү мэдрээд багт нэг анзаардгууд нэгж тусан ч юм аагүй мухаа байсан юм байна. Тэгээд тэр үед нэг анзаараад тэгээд эдлөөх тийм хайр хүрээд баярлах талрах юм бас илүү зөндөл байд юм байна. Зүгээр л нэг заа манай хурц чинь тийм шүү гэж нэг чижиг сажигт баярлахаас илүүтэй. Яг тэр үед илүүх ойлгосыг 14 хоногт. Тэгээд бас нөгөө юунд хадам аавч тас хэрэл талархмаар энэ саяас очиход тэгээд хамгийн юмаа зөвцүүлээл Монголоос ер нь очих болгонд гэдэг юм дөө Монголд хүртэл нааш ярих юм ингээд би чинь нааш мэдээж ингээд юм Монголоос юм авчир нь штэ одоо ачаа юу ч гэдэм Монгол наацх нь ингээд монгол зүйтэй цай мэ одоо ингээд юмнууд авчирдаг ш Монгол явсан хүмүүс ганцгнууд тэр бүгдийн ингээд сэтгэл гаргаад бүгдийн ингээд бэлдээд өгдөг дандаа жиг бай очих болгонд тэр их сэтгэл сайхан тэр агуу сайхан сэтгэлтэй тэрэнд нь аягүй их талархаж байна. За тийм амир гөрх надад юу гэсэн? Би амир дуулах төртэй. Наа за.
Тэгсэн чи надаа караокены машин билээ. Би бүр таа бүм байр. Наа чи байхад болсноо үгүйсүү. Тэгэл наа чи амар том билэг гэл бүм байр нүүдгээ аваад ирсэн. Гэтэ замдаа тэгсэн чи нөгөөх маань нисгтэр яг онгос нисгээдсэн чин намайг доор дуудаад тэгээд доош атсан чин энэ чиний ачаа яг л тэр юм тийм гэсэн чи дотор нь яваа гэх юм. Караокены машин гэдэг нь гадна талын нөө преслэ амар хуутар орооцсон. Задлж болохгүй задлихээр амжихгүй онгоцсон да. Задлж чармаар байна. Энэ дотор нэг тийм металл тийм ороомог харагдаад байна. Бас тестэрч дэлбэр хайлтаа гэж маатуу гэдэг нэг юм харсан. Тэгээ болдгоо. Би бүр яана наач бүр яг үнэнгээл хэлээ. Наач нэг юм одоо аав гэж юм билгэлсэн. Караокены машин баамаа. Би одоо худлаар нэж байх. Тэгээ өөр өрөөс илүүдтэй болж идэхгүй юм бол байхгүй амлаж юм гээд гуйгаад задлны үйлч уус амгаснаас хоцорныг болтгоо. Тэгээ би бүр гуйж гуйж арай гэж тэгээ за за би ч амт итгэлээ. Тэгээд дараагийн удаа тэгээ болчихгүй юм авч бол ингэж битээ амар орож моргоро онгойлгох чарах амар амар хэлтгэлцсэн. За за баярлаа гэл. Тэгээ бас замдаа хэлт асуудал үүссэн шүү тэрэн дээр. За тэгээ караокены машин зөндөө төлөв. Бахаан талтай. Уу амжааг байгаа. Оо тийм. Нөгөө юу яасан? Микрофон байхгүй байгаа даа. Аа. Монголоос микрофон нэг ахаа мартцсан. Тэгээ микрофон олж авч ирсэн гоё. Дуусандаа гэл бэж л. Гоё дээртэй тэгээ дуулахаар. Тэгсэн. Тийм Монгос нэрээ сайн очиад бас нөгөө энэ шиг караоке байхгүй. Оо караоке дарга ямарсан хоёр удаа нэг орсон. Оо би одоо л караоке дарч чадааг байгаа. Йоо ямар юм тий. Би бас дуулахаар харуулчихсан шүү дээ. Харин. Тийм Монголд очихоор сайхан халуун дотор хүлээж өгдөг бүх хүмүүстээ аяух баярлалаа. Аа. Баярлаж нөхдөгөө аав ээж нар хамаатан саднауд тий. Аа. Бүгдээрээ гайх юм уу гэдэг хүлээж аваад гоё идэж шнь Монголд очихоор. Аа. Тий шүү. Гоё идэх шүү. Тийм. За тэгвэл миний хувьд болохоор талархах юм за ээжтэй хамгийн түрүү талархах нь. Яа тоо гэхлээр эд ирсэн өдрөөс маань хаш ээж маань өөр хүмүүс анх ирсэн өдрөөс хавлал хаал ундий төгтөл тэгээл одоо дагнаг маань харж байгаа. Түшээ дээр гадар дотор заримдаа ингээи ажлын уулзалт юм тийм гэж гарч орох холно. Зайшгүй түшээтэй хамт явах шаардлагууд гарч байгаа заримдаа. Тэнгүүт нөгөө дагнаг явах хүлээ авч явах гэхлээр гадар байнга авахлаар хүүхд маань ханаа том өрчгөд гिचгүн гिचгүй гээл тэгээл бас хүмүүстэй уулзах гэж ч та хүүхдээ аваад очихлаар бас болохгүй байх гээл. Тэгээ тэр болгоны нэг ээж маань бүх юмаа зөвцүүлээл. Одоо нөгөө өстой уучлаарай цагч юм нөрөө хчээл болсон шүү дээ. Яг үн дээр. Тэдний хүүхдүүд нь хүүхд ээжтэй нөх хүүхдтэй гүнхт нуучлаарай. Ээж өнөөдөр завгүй гэл өмнөөс нь тийм. Тэгэл та нар бол одоо өчтөө олон жил ээжийн хажууд байсан гэж үгээл амар томорч мөрөөд байгаа шүү. Тэгэл ээж хөр хэмнэ дагнаг ирээл ингээл байн гарч байгаа. Тэгээ хөрх нь нааш цаашаа өөрөө явж ирээд манад ирээд өглөө нь ирээд тэгээ харж агаад өдөр нь яваал заримдаа битэр оройтх шаардлага гарan уу өдөр нь ирээд оройн явдаг ч юм уу. Тэгээ одоо бас эртэн та битэрийг подкастыг бичүүлэх гээл дагнаг тэнцээ бүм бүүэлсээр гал унтулсан байна. Сайн хажуугаарстай ингээл амар отцсон энэ төр алхаж шít. Гих мэдчлээ ингээл хөрх юм нээж ингээд ингээд сэтгэл гаргаад ээжтэй маш их талархаж чинь тэгээд ээж хэрвээ энийг сонсох юм бол ээжтэй охтуудынхаа подкастыг сонсох дуртай. Влог их ч үзэх дуртай. Бүх хүмүүс үздэг, уншдаг. Алгасахгүй сонсдог. Сонсдог. Үзэж сонсдог. Тэгэхээр ээж яг энэ подкастыг би сонсон гэж бодож байна. Тийм болохоор ээжтэй маш их баярлалаа. Тэгээд ээжийн энэ хайр, энэ тасламж байгааг бол хүүхдүүд нь ингээд өдөө зэрэгтэй зээж явж чадахгүй. Тэгээд ээж үргэлж санаа юм болгоны ард одоо манай влогч имэч бас энэ баян ингээл уцтал хол байгаа ч гэсэн ингээл баян гоцтал би ер нь ингээд ээжүүдгүүгээр хүүхдүүд бол ингээд ерөөсөө өөртөө ингээд мундаглааг болно гэж хизээж байхгүй дандаа ард нь ээж нарын аав нарын тусламж байдаг. Тэгээ тийм болохоор хоёр ээдтэй маш их баярлаа гэж хэлмээр байна. Ташрамд далимдуулаад тэгээ та миний талархал бол ерөөсөө хоёр ээж маань байна. За тэгээд влог жимигийн хувьд болохоор нашаа ирсэн цагаас хойш хөөх юм ингээл баян гоцтой цаа яаж ийн одоо ийж гинөө дагнаа ингэж гинөө тэгж гинөө би яах вэ би ингэхүү тэхүү би тийм юм авах уу гэж чааваас ингээл гоцтой л юм тэгэл төвшөө нэг амирх завгүй гадуур баян гэж болохоор ээж залхангу төвшөө дандаа завгүй за ээж дараа залгая за ээж тэгж байгаа тухтай яриа гэл хөөх юм дөнгөд ээж амир дуулууртай ингээл уурлж муурлаа яахгүй надтай ярилдаа ч юм уу эсвэл хоёр дандаа завгүй гэх юм хин гэж хэлэхгүй зэ
яг тэгэл хэлэнгүй. Аа цаа ойлголоо. За баяртай гэж тасалсан. Тэгээл жоохон бич бол дахиад залгаад. За яаж юм. Оо яг завгүй байна. Аа за за гэж тасалчихын. Амир хөөхөн. Тэгээл энэ ихтэй ингээд амар төвчээртэй ингээд хүлээцтэй. Тэгээл би таарийг за энэ хоёр мас та одоо ингээд тэгэг ингээд гэл амар төвчээртэй. Энэ хоёртаа ингээд төв болчихгүй энэ гэж боддтой юм шиг байна. Энэ мишлэн ингээд хоёр талаас дэмжиж байгаа эйж нартаа маш их талархаж байна гэж хэлмээр байна. Өнөөдрийн талархал бол а хүлэн авлаа. Өмнөөс нь хүлээгээд авчлаа гэж. За тэгэл өнөөдрийн подкаст энэ хүрээд өндөрлүүлээ те. За тэгээ сонсогчд маань дараагийн дугаараар бит хоёроос зүгээр гал алуулсан амьрхтэй гой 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 амьрхтэй юу? Гал алуулсан энэ удаад нүг хитэрхийн тал гэдэг сонсоорой. Дэл гэх юм уу? Тийм ярьсан. Сайнхаа их байсаа болохоор ингээд санаанд орсноо яхаа мэдгүй тийм. Танаас няхаа мэдгүй айвуух тэглээ нэрэн гэсэн. Нэг би ч бас яг тэглээ бүр тулгамдаа тийм. Сайнхаа айвуухтэйсэн болохоор тулгамдаа даа. Биш ч үргэцсэн байна хэдэн сар. Харин тийм хоорондоо яах яриа бодсон ч нөө. Тань. За за. Баярлалаа. За за. Баярлалаа. За.